үзэгчтэй чухлыг шударгаар шуурхаар нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр иргэд үзэгч та бүхнийг маска тогтмол зөвхийг уриалж өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөө эхэлж байна. Эхний мэдээ иргэдээс эмнэлгийн хэрэгслийн үнийг хөөргдөл ихсэж байгаа гэсэн гомдлын дагуу эрүүл мэндийн газраас эмийн сангуудын дарга ажилчтай уулзалтыг өнгөрсөн амралтын өдрүүдэд зохион байгуулсан байна. Орхон аймгийн эрүүл мэндийн газар Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа нийт эм ханган нийлүүлэх байгууллага эмийн сангуудтай цаг үеийн байдалтай шуурхай хуралдааныг зохион байгуулж эм эмнэлгийн хэрэгслийн нөөц бэлэн байдал эмийн үнийн талаар мэдээлэл авч үүрэг даалгавар өглөө. Үүнд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг 11 эм ханган нийлүүлэх байгууллагаас 9 эм ханган нийлүүлэх байгууллага, 60 эмийн сангаас 33 эмийн сангийн захирал эрхлэгч нар оролцлоо. Хурлаар дараах шийдвэрийг гаргасан байна. Нэгдүгээрт коронавирустай холбоотойгоор эм эмнэлгийн хэрэгслийн нөөцийг бүрдүүлэн ажиллах, хоёрдугаарт үнэлэхгүйгээр эмийн болон хамгаалах хэрэгслийн үнийг зохиомжлоор хөөргөдөхгүй доктортой байлгахад онцгой анхаарах, гуравт эрүүл мэндийн байгууллагуудын эм эмнэлгийн хэрэгслийн нөөцийг тасалдахгүй байх хандив тусламж үзүүлж хамтарч ажиллах, дөрөвт нийт эмийн хангам нийлүүлэх байгууллагууд эмийн сангуудын эм эмнэлгийн хэрэгслийн нөөцийг 24 цагаар гаргаж эрүүл мэндийн газарт мэдээлж байх үүрэг олголоо. 2020 оны 1 сарын 26-нд эрүүл мэндийн газраас иргэдийн бас гомдол хүсэлтэй холбоотой эм ханган эмийн сангуудаар одоо энэ том зөвшөлттэй холбоотой эмийн үн их нэмэгдэж байна гэсэн гомдол ирсэнтэй холбоотой цаг үеийн шуурхай байдал зарлаж мэдээллийг авч үүрэг даалгавар өгч ажилласан. За энэ хүү одоо нөхцөл байдалтай холбоотойгоор үнийн зохиомжтой хөрөгдөл үүсэхгүй байх, үнэлэлгүйгээр үнийн нэмсэн тохиолдолд холбогдох арга хэмжээ шатраатай арга хэмжээнүүдийг авахыг анхааруулсан байна. За мөн нөөцийн тасалдaltaгүй байдлыг хангаж шуурхай татан авалтуудыг хийх талаар бол үүрэг даалгаврууд өгөгдсөн байна. За мөн иргэдтэй анхааруулж хэлэхэд 3 сарын 2 хүртэл сургууль цэцэрлэг амрахтай холбоотойгоор хүүхдийн хараа хяналтад суларч ахын онцлог гэмтэл гарах эрсдэл байгаа учраас хүүхдийн хараа хяналтыг бол сайжруулах шаардлагатай байна. За мөн одоо өрхийн эрүүл мэндийн төвүүдэд энэ өвчлөл маань архас өвчтэй ахмад настай хүмүүст их байгаа учраас 0-5 нас жирэмсэн хөхүүлэх ахмад настан за мөн архас өвчтэй хүмүүсийг 100% гэрээ эргэлтээр очиж үзэх үүрэг даалгавруудыг өгч байна. За мөн өрхийн эмнэлгүүд туршсан цагаар ажиллаж байгаа. За мөн аж ахуйн нэгж байгууллагууд ажилчдынхаа ажилтан албан хаагч нарынхаа дархлааг дэмжих, за ажлын цагийг зохицуулалт хийх тал дээр бол анхаарч ажиллах шаардлагатай. Мөн ажлын байрны халдваргүй төглийг бол тогтмол стандартын дагуу хийж явахыг бол зөвлөж байна. Хана тикод маск одоо байна уу? Маск одоо байна. Хүүхдийн маск байна. Ийм маск надад байгаа. Ийм маск байна. Ийм шүүлтүртэй маск байна гэдэг. Аха. Ийм маскнууд байгаа. Үний дөнгөө хэд байгаа? Үний өнд одоо 200-аас 3500-ийн хооронд байна. Манай зарж байгаа нь бол санитас байна. Санитас байгаа дууссан. Одоо захиалга хийсэн. Одоо ирэх бах уу? Тийм хүлээгээд байж. Удаагийн маск бол байхгүй юм тий. Нэг удаагийнх сая дуусчлаа. Хүмүүс аваад. Хүмүүсийн маск авч байгаа байдал хэр вэ? Айгүй их байна. Ер нь их хэмжээгээр авчихсан тэд нар хүмүүс л. Нэг удаагийн маск ерөөсөө ирэхгүй 90 дуусчаад байгаа гэсэн. Тэгээд ийм цагаан юм маск зузаан маск байгаа юм байна. Үний үд хэд гэж байна? Үнэн энэ болохоор 500 нөгөөдгийн үн нэг удаагийн үн 250 гэжсэн. Өмнө нь авч яхад ийм үнэтэйс нүү зарим тохиолдолд үний хөргөлт ихссэн бол тэр нь гайгүй лээ. Өмнө авч яхад 250 лээсэн сая 250-аар л авсан. Дээрээс нөгөө гараа ирэхэл санитас бусад эмнүүдийн бодол өмнө бас нэмэгдсэн байна гэдээсэн та авбо. Гэхдээ би одоо нэг зинхэр спирт авах гээд очирлаа гэж байна. Энэ зөвхөн зинхэр спиртэнд очирч байгаа хүмүүс. Тий. Зинхэр спирт нэрээс ордохгүй байгаа. Сая энэ ч ирсэн гэдэг очирлаа зогсож байна. Үний үед та мэдэж байна. Үний үед чирэг нэг 30 г-ын 600 гэсэн. Өмнө авч байгааг болохоор мэдэхгүй л. Маск хэдэр авсан байна? 500 авсан. Нэг удаагийн маск бас байхгүй нэг жишээ. Олдохгүй. Одоо яах гээд очирч байна? Юу авах гэж авахгүй л очирч байна. Гэхдээ санитал бас олдохгүй байх шиг шүү дээ. Энэ ойрын хөнгөрөглөөр байхгүй л шиг нь бас ганцтай газараар орсон. Ер нь та хувийн харин цэврээ яасагч байна. Тэгэл харин одоо спиртээр ятгал өөрсдөө гар хөлөө угаагаал тэгэл хүүхдүүдэд бас гар мараас авах бактери эсрэгс авах хэрэглэх юм л байдлаар л одоохондоо байж та. Спирт байгаа гэж байна. Найруулж байгаа гэсэн. Маск байна гинэ. Байгаа. Та юу авах гэж байгаа юм?
Адилхан шүү дээ. Спирт авах зогсож байна. Маскны үед үнийн үед хэдтэй байна? Тэгэхгүй. Та хэдээр авсан бэ? Би уусаа түрүүн авсан мэт. 2 цаг тутамд нэг удаа маска солихтой гэж заавар өгдөө шүү дээ. Аа байгаа. Ер нь маск болон за цэнхэр спрей санитосны хүртээмж хэр байх шиг байна. Энэ талаа байхгүй л байна дээ. Санитал нь. Та хэдэн аптекээр вэ? Гэхдээ би анхудаа л ингэрээ тэргээр байхгүй нэ гэж хүмүүс өгч байна. За үзэгчтэй коронавирус за улс орон таяараа гарсантай холбоотойгоор Монгол улсаас бэлэн байдалтай байхын тулд за хөл хоройг бол тогтоогод байгаа. Тэр тусам манай Эрдэнэ хотын хувьд бол өнөөдрөөс эхлээд сургууль цэцэрлэг за дээрээс нь ихтэй сургуулиуд за мэрэгчлийн сургууль үйлдвэрлэлийн төв за дээрээс нь PC тоглоомын газруудыг хөл хорой бол тогтоосон засаг даргын захирамж гарсан. За үүнтэй холбогдуулаад иргэдийн хувьд бол одоо эмийн сангуудаар маск нэг удаагийн маск болон за түнчлэн санитоз цэнхэр спирт одоо байхгүй байна гэсэн мэдээллийг өгч байна. За яагаад гэвэл бүх одоо эмийн сангуудад тухайн маск за санитоз цэнхэр спиртүүл дууссан гэсэн мэдээллийг бол өгж байна. Бид бол яг одоо 5.1-т байрлалтай эмийн сангууд дээр ирсэн боловч за нэг удаагийн маск бол байхгүй байгаа цааш нь захиалсан байгаа. За санитоз цэнхэр спиртийн хувьд бол байхгүй байгаа. За ганцхан аптекэд байна. Энэ дээр бол иргэд ойчирсан байдалтай байна. Одоогоор маск санитолуудын дасалд үүссэн тул яаралтай захиалга хийж татан авах хангах талаар чиглэл өглөө. Мөн эмийн үний ил тод байдал үний хөөрөгдгөө байх тал дээр анхаарахыг эрүүл мэндийн газраас хяналт тавих мэдээллийг шуурхаа авч өгөх тал дээр анхаарч ажиллахаар боллоо. Манай улсад томууд ус төвчний дэгдэлт буураагүй байна. Дэлхийд дахна коронавирус гарч дэлхийд дахныг жогчроогоод байгаа. Тэгвэл манай аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвийн хувьд эм тариа эмнэлгийн нэг удаагийн хэрэгслийн нөөц хэр байгаа талаар болон халдвартын тасгийн засварын талаар бүсийн онцлогын эмчилгээний төвийн дарга Батцүгээс лавлсан юм а. Эм ханган нийлүүлэх хорооноос 2020 оны эм тариа эмнэлгийн нэг удаагийн хэрэгслэр тендер зарласан байна. 2 дугаар сарын 10-нд тендер шалгаруулалт явагдах юм. Өнөөдрийн байдлаар бүсийн онцлогын эмчилгээний төвийн эм тариа болон эмнэлгийн нэг удаагийн хэрэгсэл хангалттай байгаа бөгөөд эм тариа тасраагүй эмчилгээ үйлчилгээний хүндрэл гараагүй байна. За энэ дээр бас ганц нэг бэрхшээл гарч байгаа. Яг гэвэл нөгөө компаниуд ч бас тендер зарлагдаагүй байдаг. Хэдийн хэмжээний юм оруулж ирэхээ бас улс орон даяар л оруулж ирж шүү дээ. Ганцхан манай эмнэлэг зориулахгүй тийм ээ. Тэгэхээр зэрэг за энэ нэг юмных нь одоо нөөц дуусч байгаа. Гэхдээ бусд одоо байгаа газраас тендерс худалдаа авалт тэгээд манай эмнэлэг нийлүүлж байна. За өнөөдрийн байдлаар бол эмнэлэгт яг эмтэрээ тасраад эмчилгээ үйлчлэгэн дээр хүндрэл гарцсан юм ерөөсөй байхгүй байгаа. Та нар сая ч гэсэн харсан байх тийм ээ. Ер нь эмнэлэгтэй холбоотой энэ тасалдлаа, гаднаас юм боллоо гэдэг гомдлол харьцангуй багассан шүү дээ. Яг бол бид нар яг энэ төсөвтэй багтааж тендер зарлагдаад яг тэрүүгээр ирдэг юмнуудыг ард иргэдээс олуулахгүй байхын төлөө 2 жил зорж ажилласан. За эмнэлгийн нэг удаагийн хэрэгслийн хангалтыг бас одоо нэмэгдүүлэх энэ зорилтыг тавьсан. Сүүлийн 2 жилд бол нийтдээ өмнөх одоо жилүүдээс 50% эмнэлгийн нэг удаагийн хэрэгслийн хангалт бас сайжирсан байна. Тэгээ өнөөдрийн байдлаар энэ зэрэг Монгол улсад бас одоо ханиад томны дэглэлт гарсан. За дээрэс нэмээд энэ дэлхийн нийтлэг цочроос энэ коронавирус гэсэн халдвар яригдж байна. За манай эмнэлэг бол бас яг энэ зориулаад бэлэн байдлаа хангах ажлаа бол эхлүүлсэн. Бүсийн ажиллагааны эмнэлгийн төвийн хувьд сүүлийн 2 жил эмнэлгийн нэг удаагийн хэрэгсэл 50% нэмэгдэж сайжирсан байна. Мөн халдвартын дасаг бэлэн байдалд ханган ажиллаж байгаад бүсийн ажиллагааны эмнэлгийн төвийн халдвартын дасгийн барилгын засрын асуудал дээр хүндрэлтэй байгаа талаар алтны хүнээс давлахад дарах хариултыг өгсөн юм а. Одоо энэ халдвартын дасгийн засрыг бол би ажил авсан цагаас эхлээд өгцөлдсөн. Хэрвээ надад мөнгө байдаг бол өдөө зогссон байх хэрэгтэй шүү дээ. Энэ мөнгө хаанаас гарчд юм бэ? Улсын төсвдөр нэг бол орон нутгийн төсвдөр суулгадаг. Гэхдээ орон нутаг манайх бол босоо удирдлагатай. Эрдэнэ яамны харьяа эмнэлгүүдийн нэг нь учраас улсын төсвөрийн нэг шийдэх ёстой байсан. За энэ эмнэлгийн засрын барилгын зургийг бол 512 сая төгрөгөөр зурулсан байж байна. Одоо өртөгтэй. За энэ дотор бол дээврийн засвар, дотоод засварууд бүгд орж байгаа. Тэгэхээр зэрэг хагас тэрбум төгрөгийн засвар гэдэг бол бас том засварын тоонд орно шүү дээ. За энэ тасаг бол мэдээж нэг өдөр ингээл гинтхэн гоожоол тийм ээ бүх юм муудаал ингээл эхлэхгүй шүү дээ. Олон жил болсон.
Бүсэн ажиллагаа эмчлийн төвийн халдвартын тасагт 1986 оноос хойш 2 удаагийн бүрэн хэмжээний бус засвар орж байсан байна. Энэ тасагт бүрэн хэмжээний засвар ороход 512 сая төгрөгийн өртөгтэй засварын ажил хийх шаардлагатай байгааг гэлээ. Тус тасгийн хувьд зас бороо орсон үе дээрээс тусаал тусах, мөн палад болон гадагшаа гаргадаг хаалгатай, эдгээр хаалганууд нутсан салхиг нэвтэрдэг, цохнуудаас дулаан алдагдаж байгааг онцлон хэллээ. Ямар ч тач 2020 оны орон нутгийн хөрөнгөөр засвар хийхийг зорин ажиллахыг засаг дарга хэлсэн байна. Аймаг засаг даргын урьдчилан сэргийлэх арга хэмжээ авах тухай захирамж гаржээ. Мөн аймгийн онцгой комиссоос иргэдэд уриалга гаргасан байна. Өнөөдрөөс эхлэн 3 дугаар сарын 2-ны хүртэл олон нийтийн үйл ажиллагааг зохион байгуулахгүй юм а. За тэгээ Орхон аймгийн нийт иргэдтэй аймгийн онцгой комиссоос бас уриалга гаргаж байгаа. За шинэ төрлийн коронавирус салдварт өвчин Хятад, Япон, Солонгос, Вьетнам, Франц, Канада, Америкийн нэгдсэн улс зэрэг улсууд гарч хурдтай тархаж байгаа тул халдварын болцгүй стресс урьдчилан сэргийлэх зорилгоор Орхон аймаг Эрдэнэ хотын нийт иргэд аж ахуйн нэгж байгууллагуудад дараах уриалга хүргүүлж байна. Нэгтэн шинэ төрлийн коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх чиглэлээр эрүүл мэндийн байгууллагаас хүргүүлж байгаа зөвлөмжүүдийг сайтар дагаж мөрдөх. За ил тод байрлуулах гэж бас ойлгож байна. Хоёрт нь иргэд дархлаа дэмжих бүтээгдэхүүн өдөр тутмын хэрэглэж согтуур хундаа хэрэглэхээс зайлсхийх. Гуравт нь сургууль цэцэрлэгийг 2020 оны 3 дугаар сарын 2-ны өдөр хүртэл хугацаанд түр хаасан тул эцэг эхчүүд хүүхдүүдэд онцгийн шаардлагагүй олон нийтийн газар худалдааны төв гудамж талбайгаар явуулахгүй байна. Гэр орон сууц ахуй хүрээндээ хувийн ариун цэвэр сахиж ариутгал халдвар хөдөлтийг тогтмол хийж шивших зайлшгүй тохиолдолд олон нийтийн газар явахдаа халдвар авахаас сэргийлж амны хаалт хэрэглэх нус цэрэг хаяхгүй байна. Тавд нь нийтийн тээврийн үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгж байгууллага иргэд тээврийн хэрэгслийн цэвэрлэгээ үйлчилгээ ариутгал халдвар хөдөлтийг тогтмол хийх. За мэргэжлийн байгууллагад хамтарч гэсэн юм. 6-аад нь байгууллага аж ахуйн нэгжүүд ажилтан албан хаагчид үйлчлүүлэгч нарынхаа аюулгүй байдлыг хангаж хаалга шатны бариул лифт ариун цэврийн өрөөнүүдэд ариутгалын бодис уусгасан материалаар халдваргүйдэлт хийж тогтмол хугацаанд сольж байх. За 7-од нь энэ төрлийн өвчин хүн олноор цугласан газруудад агаар туслын замаар халдварлаж байгаа тул насан туршид орон хүчийн цагаар ресторан, бар, караоке зэрэг нийтийн үйлчлэгээний газруудаар үйлчлүүлэхээс татгалзах. 8-д нь онцгийн шаардлагагүй тохиолдолд хот хооронд болон гадаад оронд ялангуяа өвчл гарсан орнууд зорчихгүй байх. 9-д нь бага нас Дэлхийн нийтийг жочроогоод байгаа Хятад улсаас анхны тохиолдолд илэрсэн коронавирусын халдвар одоогоор 13 оронд илрээд байна. Манай улсын хувьд одоогоор өвчний тохиолдол илрээгүй ч урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг авч ажилласаар байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээгээр шинэ коронавирусын халдвараар 1318 хүн өвчөлж 41 хүн нас баржээ. Бүгд найрамдах Хятад ард улс 1287, Тайванд 3, Макаод 2, Японд 2, бүгд найрамдах Солонгос улсад 2, Сингапурт 2, Вьетнамд 2, Австрали 1, Америк нэгдсэн улсад 2, Тайланд 5, Непалд 2, Францад 3 хүн тус тус өвчирсөн. Бүгд найрамдах Хятад ард улсын эрүүл мэндийн яамнаас мэдээснээр 2020 оны 1-р сарын 26-ны өдрийн 8 цаг 50 минутын байдлаар Хятад улсад шинэ коронавирусын халдвараар 1975 хүн өвчөлж 56 хүн нас барж 324 хүн сэхэн амьдруулах тасагт эмчлэгдэж байна. Бүрэн эдгэрсэн 49 иргэн эмнэлгээс гарсан. Бүгд найрамдах Хятад ард улсын Өвөр Монгол 7, Манжурт 2, Шилийн голд 1, Ирээнд 4 шижигтэй тохиолдолд бүртгэгдсэн байна. Харин 2020 оны 1-р сарын 27-ны байдлаар халдвар авсан хүний тоо 2500 даваад байгаа бол нас барагчдын тоо 80 болжээ. Харин 49 хүн эдгэрч эмнэлгээс гарсан гэсэн тоо баримт байгаа юм. Хэдэн албан ёсны тоо баримтад дээрх байдлаар мэдээлж буйж бодит амьдрал дээр халдвар авсан ч эмнэлгийн байгууллагад бүртгэгдээгүй. Халдвар авснаа мэдээгүй хүний тоо хэдэн 10,000 давсан байх магадлалтай гэж зарим мэргэжилтэнгүүд үзэж байгаа. В целых городах-миллионниках. Хүн амын хандлагыг бас судалж залруулах мэдээллийг хийж байна. Ард иргэдийн дунд их сурвалж тодорхойгүй олон ташаа мэдээллүүдийг гаргаж үнэн бодиттой мэдээллийг бас гуйвуулах, саармжуулах, буруу ташаа мэдээлэлд автах юм хандлага байгаа учраас хүн амд зориулсан цоврал зөвлөмжүүдийг эрүүл мэндийн яамнаас боловсруулж гаргаж байгаа. За энэхүү цоврал зөвлөмжүүдийг хэвлэл мэдээллийн байгууллагууд авч иргэдэд сэрэмжлүүлэх зөвлөмжийг хүртээх тал дээр бол хамтарч ажиллахыг бас энэ шийдвэрээр гарсан байгаа. За мөн улсын хэмжээнд ухаалаг утасгүй бас 30 орчим хувийн хүн ам байгаа учраас өрн телефоноор энэ сэрэмжлүүдийг бас давхар хөргүүлэх ажлуудыг эрүүл мэндийн яамнаас зохион байгуулж явж байна. За ард иргэдтэй өгж байгаа сэрэмжлүүлэг бол шинэ коронавирусын халдварын талаар эрүүл мэндийн байгууллагаас гаргаж байгаа зөвлөмжийг мөрдөх,
За сэрэмжлүүлэг арга хэмжээг дагаж мөрдөх, за олон нийтийн сүлжээгээр тархаж байгаа буруу ташаал мэдээлэл автахгүй байх тал дээр бол онцгой анхаарах хэрэгтэй. За үүнд эрүүл мэндийн яамны вебсайт байгаа. Эрүүл мэндийн одоо яамны мөн Facebook хаяг, Орхон аймгийн эрүүл мэндийн газрын Facebook бол вебсайтуудаас одоо өгч байгаа сэрэмжлүүлэг зөвлөмжийг дагаж мөрдөх хэрэгтэй. За өвчлөл бүртгэгдсэн улс оронд бол зорчихгүй байх. Одоо талаар бол сэрэмжлүүлэг өгч байна. За 14 хоног дотор өвчлөл бүртгэгдсэн улс орнуудаар зорчсон хүн өндөр халуурах, цээжээр өвдөх, ханиалгах, амьсгалд авчдах шинж тэмдэг илэрсэн бол яаралтай амны хаалтаа зүүж эрүүл мэндийн байгууллагт хандах шаардлагатай. Зөвхөн амны хаалтыг тогтмол зүүж хэвших, гараа мисцатер одоо тогтмол угааж савандаж угаажвал хэвших шаардлагатай. Мөн ханиач найтай хуйтай ам хамраа таглах болон гарын одоо шуу бугуйсгтээ бол ханиах шаардлагатай. Амны хаалтгүй тохиолдолд за бага насны хүүхдүүдийг олон нийтрийн газар дагуулж явахгүй байх. За биеийн дархлаагаа сайжруулах аминд мэр одоо баялаг хоол хүнсүүдийг хэрэглэхийг бол зөвлөж байна. Остановить распространение заразы не удается. Факты заболевания. Коронавирусын халдварын нууц үе дээр буюу ямар нэгэн шинж тэмдэг илрээгүй байхдаа ч хүмүүст халдварсаар байгааг хятадын эрх баригчид анхааруулж байна. Өөрөөр хэлбэл вирусын халдвар авснаа мэдээгүй хүмүүс маш их байгаа ч үүнийг мэдлэхгүй бие биедээ халдварсаар байгаа гэсэн үг юм. Мөн нас барсан болон халдвар авсан хүмүүсийг насны ангилаар навч үзвэл ихэнх нь ахмад настангууд байгаа бол халдвар хамгийн залуу өвчт нь 9 сартаа нэрэ байна. Уг өвчний дархалттай холбоотойгоор Хятадын 15 хотод хэсэгчлэн болон бүрэн хорио цээр тогтоосон байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирсэн бис мэдээлэлээр үргэлжилж байна. Тэргүүлэгч банк болох хаан банкнаас Монголд анх удаага банкны киоск машиныг оруулж ирээд байна. Өнөөдөр тус машиныхаа нээлттэй үйл ажиллагааг зохион байгуулсан юм. Банкны салбарт эргэлт авчирсан гэж хэлж болох үс энэхүү киоск машиныг хаан банк 2018 оны сүүлчээр зах зээлд анхлан танилцуулж нийслэлд 11 суурилуулан банкны үйлчлэгийг 24 цагийн турш үзүүлж эхэлсэн нь томоохон дэвшил бас хүү иргэдийн талархлыг хүлээсэн эрэлт хэрэгцээтэй төхөөрөмж болж чадсан юм а. Тэгвэл өдгөө киоск машиныхаа тоог 100 болгон нэмэгдүүлж орон нутгийн иргэдэд банкны үйлчлэгийг илүү ойртуулж илүү хялбар ухаалаг сонголт хийх боломжийг бүрдүүлээд байна. Орхон аймагт үйл ажиллагаа явуулдаг хаан банкны хувьд 60,000 гаруй харилцагчтай, үүнээс 30,000 гаруй нь идэвхтэй харилцагчид байдаг гэнэ. Эдгээр харилцагчтай зориулан киоск машиныг нэвтрүүлээд байна. Манай аймгийн тухайд 6 дугаар мэгт байрлалтай Төв хаан банкны ATM дотор хөрөн булаг багийн тооцооны төвүүдэд тус нэг-нэгийг байрлуулсан байна. За манай банк нь Монгол улс дээр 100 ширхэг ийм киоск төхөөрөмжийг нэвтрүүлж оруулж ирсэн байгаа. За 19 оны сүүл 20 оны ихээр Монгол улс дээр суурилуулагдсан байгаа. За энэ машин болохоор яадаг вэ машин гэхээр тухайн харилцагчийн хурууны хийгээр иргэний үнэхээр танин баталгаажуулаад тухайн харилцагчийн банкнаас авах боломжтой бүхэл үйлчлэгийг авах боломжтой гэдгээр давуу төхөөрөмж байгаа. За энэ төхөөрөмжийн хүмүүсийн хүлээж авч байгаа сэтгэл бол маш өндөр байгаа. Айгуу гоё зүйл нэвтрүүлсэн байна гэдэг. За киоск машин болохоор санхүүгийн салбарт нэвтрээд бол Монгол улсад бол анхдагч гэдгээр манай банк давуу байгаа. За энэ киоск машинаас болохоор харилцагч хуулга, өөрийн дансныхаа хуулга, за бусад банкны гүйлгээ, банк орондын гүйлгээ, дансаа орондын шилжүүлэг, тодорхойлолт гэх мэтчлэн бүхэл санхүүгийнхаа үйлчлэгийг бүрэн хангах боломжтой. За дээр нь манайх дээр нь хөгжүүлэлтүүд игээд визний тодорхойлолт, за бусад олон улсын визний тодорхойлолтуудыг гаргах боломжтой хөгжүүлэлтүүд бол хийгдээд явж байгаа. Киоск машины гол давуу тал нь иргэдэд банкны үйлчлэгийг авах гэж заавал салбар тооцооны төв зорих шаардлагагүй болох юм а. Тухайлбал та иргэний өмнөлтөд байхад л хурууны хийгээ уншуулан харилцах дансны тодорхойл, хуулга, гүйлгээний баримтаа энэ төхөөрөмжөөс хэвлэн авч болохоос гадна өөрийн захим шуудан болон хүссэн мэйл хаяг руугаа шуудан илгээх боломжтой. Мөн хаан банкны дотор болон банк хоорондын өндөр дүнтэй бэлэн бус гүйлгээ хийх, дебет картын захиалга нөхөн авалт, сонголт карт идэвхтэй идэхгүй болгох, мөн интернет банкны аппликейшн ухаалаг мэдээ үйлчилгээнд бүртгүүлэх зэрэг үйлчилгээг авч болно. Түүнчлэн төрийн үйлчилгээ тухайлбал тээврийн хэрэгслийн доторын бэлэн бусаар төлөх боломжийг бүрдүүлжээ. Цаашлаад киоскоос элчин сайдын яамд төрийн байгууллагуудаас шаарддаг тодорхойлт, хуулгыг заавал хэвлэж авах биш тухайн газар дуран шууд илгээх боломжийг бүрдүүлэхээр судлаж ажиллаж байна. Аваад цаашаа гүйлгээ өргөжлөх байгаа. За гүйлгээ гэж байгаа бол гүйлгээ даасны
тодорхойлж болон хуулаагаа авч болно. Цахим бүтээгдэхүүн холбуулж болно. За мөн нөгөө татвараас төлж болдог байгаа. За гүйлгээ төлбөрлөө орлоо. Бусад банкны данс руу хаа мөхнөөс өөр банкны айлч данс руу хийж болно гэсэн үг. За та аль данснасаа гүйлгээ хийх вэ? За хас банк руу гэсэн үү? За хас банк гэдгээ сонголоо. За дансныхан дугаар нь энэ үү? 11-ээр эхэлж гинүү тий? 11 300 52 485. За эрхэм хэрэглэгчнэр хаан банкны за нэрийн хөрөнгөний нийтийн үйл ажиллагаа эхлэх бэлэн болоо. хот баяр. За хэдэн төгрөг? 107,000 төгрөг. Гүйлгээний утган дээр нь юу гэж чив? 2 сарын төлөлт. 1 сарын төлөлт болсон 2 сар. Зөв. За ингээд үргэлжлүүлэх. За ингээд 107,000 төгрөг зөв тий. За 21 бол. Эрхэм хэрэглэгчнэр төр анхаарлаа хандуулаад өгөөч. 5,000. За гүйлгээ амжилттай ингээд хийгдчихэж байгаа. За гүйлгээний баримтаа хилээд авч болно. Баримт нь тамхтай баримт гардаг байгаа. За төр ингээд орхиод. Энэ хизээс нэвтэрч гисэн бэ? За орон нутгад бол яг сая 11 сарын 1 сарын 8-наас нэвтэрч гисэн ингээд тамхтай гүйлгээний баримт нь гараад ирчихэж байгаа. За тэгээд дуусгах самбар дээр дараад таны мэдээлэлээс ингээд гарчиж байгаа гэсэн үг. За наасыг болоо тий. Тий. Англи хэлдэг. Энэ их. Ингээд хэлний ингээд англиар авчиж байгаа. Хэдэн сарын хідээс Аа одоо тэргийн бас яг уу. Тийм сүүлийн 6 сар ч юм уу 3 сар юм уу 3 сар их. Тэгвэл наашир 10 11 12 гээд 1 сар бүтэн дуустал 10 сар оруулчих уу? 10 сарын 11 сар 12 сар 1 сарыг дуусгах. 11 сараар. 11 сарын 1-ээс өнөөдөр хүртэл тий. За тэг. За ингээд дуусгах товчод авахаар таны мэдээлэл гарчиж байгаа гэсэн үг. Ой их зүгээр юм байна. За ингээд тамхтай болон гараад. Болоо явцсан уу? За баярлалаа. Сая та энэгөөс өөрчлөлтлөө хэр байна? Их зүгээр юм байна шүү дээ энэ чинь. Үйлчлэгээ хөнгөн шуурхаал болсон юм байна. Заавал нөгөө дийлэр дээр очрол удах шаардлага болсон юм байна. Их зүгээр аятайхан хөнгөн шуурхаа үйлчлэл ингээ бүх юм хүссэн зургаар авчиж болох боломжтой юм байна. Бас одоо өөртөөс аваас орчвол тий. Тэ харин тэр нь хамгийн чухал зүйл байна да. За баярлалаа. Ажилд намжилт хүсье. Киоск машины эд чид өвгөр дуусахгүй та тухайн төхөөрөмжийг хэрхэн ашиглахаа мэдэхгүй эсвэл банкны үйлчлэгээтэй холбоотой мэдээлэл авах хүсэлтэй бол харилцаураар мэдээллийн ажилтнтай холбогдож дэлгэцээр дүрсийг нь харан онлайнаар ярих боломжтой юм а. Олон хүн үнд цагаа хивнэж банкнд биш амьдралтаа өөртөө хэрэгтэй зүйлдер зарцуулж байна. Орон даяар хамгийн өргөн сүлжээг бүрдүүлсэн үндэсний хэмжээний тэргүүлэгч банкны хувьд хаан банк киоск машиныг зах зээлд инхүү нэвтрүүлснээр бүтээгдэхүүн үйлчлэгээгээ 100% онлайн болгож чадлаа. Өдгөө хаан банкны нийт харилцагчдын 95% нь зайнаас буюу дижитал банкар бүтээгдэхүүн үйлчилгээг авч зөвхөн 5% нь л банкнд ирж үйлчлүүлдэг болсон гэсэн статистик судалгаа байна. Ирэх жил хаан банк нийслэл орон нутагт 200 киоск машиныг нэмж суйрлуулахаар төлөвлөж буй бөгөөд харилцагчдаа банкны үйлчлэгийг илүү хялбар чирэгдэлгүй авах боломжуудыг шатаараатаагаар нэвтрүүлж ажиллаж байна. Оролцох мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэндээ мэдээллийн хүргэе. Эрдэнэт хотод үйл ажиллагаа явуулдаг цагаан жим маскны үйлдвэрийн стандартын шаардлага хангасан маскыг үйлдвэрийн үнээрээ тэгвэл баян худалдааны төвүүдийн өрхийн болон жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн зардаг лангуун дээр зархаар боллоо. Тэгвэл худалдааны төвийн 3 давхар 317 тоотод Эрдэнэт үйлдвэрлэл лангуу баян худалдааны төвийн Монгол бараа дэлгүүрт тус зархаар болжээ. Энэхүү маскны үнийн хувьд 2000 төгрөг бөгөөд 2-5 өдөр хэрэглэх боломжтой байна. Ингээ өнөөдөр мэдээллийн хөтөлбөр таамдаас ирхэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөл өнөөдрийн 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх хоногийн цаг арга мэдээ хүлээн үзээрэй. Маргаашийн мэдээллийн иргэн уулзъя. Түр баяртай үзэгчтэй. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд иргэд та бүхэн маань маска тогтмол зүүж хэвшээрэй.